Дэлхий дахинд Канад сангийн үйл ажиллагааг тухайн улс дахь элчин сайдын яамаараа дамжуулж явуулдаг ба Монгол дахь Канад улсын элчин сайдын яам нь Монгол дахь Канад сангийн холбоотой бүх үйл ажиллагааг хариуцдаг ба төсөл хөтөлбөр зарлах, шалгаруулалт, төслийн хэрэгжилттэй холбоотой үйл ажиллагаануудыг хариуцсан ажилладаг. Канад сан 1997 оны 4-р сараас хойш Монгол улсад үйл ажиллагаагаа эхлүүлжээ. Энэ хугацаанд 1997-оос 2019 оны хооронд нийт 434 төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд 7,154,497 Канад долларын буцалтгүй тусламж үзүүлсэн. Эдгээр төсөл хөтөлбөрийн үр шимийг 6,69,799 орчим хүн хүртсэн бөгөөд тэдний 273,700 гаруй нь хүүхэд залуучууд, 68,330 гаруй нь охид эмэгтэйчүүд, 26,650 гаруй нь өрх айл байна. Нийт төслийн 62 орчим хувь нь орон нутагт, 38 орчим хувь нь Улаанбаатар хотод хэрэгжсэн байна. Канад сангийн гол зорилго нь хөгжиж байгаа улс орнуудын ард иргэдийн эдийн засаг, соёл, нийгмийн амьдралыг дээшлүүлэхэд чиглэдэг. Энэ хүрээнд 2019 онд Канад сангийн 8 төсөл Монгол улсад хэрэгжсэн. Төслүүд нь Улаанбаатар хот, Дархан уул аймаг, Сүхбаатар, Дорнод, Сэлэнг, Увс аймаг гэсэн газруудад хэрэгжиж, төслийн үр шимийг хот орон нутгийн 2500 гаруй иргэн хүртжээ. Тодорхойлбол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн амьдралын чанарыг дээшлүүлэх, тэднийг нийгмийн амьдралд оролцоход нь чадваржуулах чиглэлийн 4 төсөл хэрэгжсэн бол хүүхэд хамгаалал, хүчирхийллийг бууруулахад чиглэсэн нэг төсөл. Олон нийтийн боловсрол олгох сэтгүүлчдийг чадваржуулах нэг төсөл, мөн сэтгэл зүйн боловсролыг орон нутгийн иргэдэд өгөх багш нийгмийн ажилтныг чадваржуулах зорилготой төслүүд хэрэгжсэн байна. Энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд гэдэг энэ улс орон даяар аймаг сум бүрд маш их олон байна. Нэг аймаг гэхтэл бараг доотлон 45 хүүхэд байна. За 45 хүүхдэд одоо сумдуудад ингээ хуваагдаад үзэхээр энэ хүүхдүүдийн цаашдын хөгжлийн бэрхшээлээс салгах, тэр хүүхдүүдийг итгэл үнэмшилтэй, энэ амьдрал ахуйтай, аз жаргалтай, баяр хөөртэй амьдрахад тэр эцэг эхчүүдийн хүсэл сэтгэл зорилго тэр унанг сэтгэлийг алдагдуулахгүй байхын тулд улс орноос одоо дэмжлэг үзүүлэх зайлшгүй шаардлагатай байдаг юм байна. Эннээс үүдээд бид нар одоо хөгжлийн бэрхшээлтэй тэр нялх хүүхдүүдтэй холбогдож явсны үр дүнд одоо эдэнд сэргээн засварлах энэ имчилгээний чанарын кабинет зайлшгүй хэрэгтэй юм байна гэдгийг ойлгож авсан. Тэрнийхээ үр дүнд одоо яаж хийвэл болох вэ гэдэг бид нар ч төрийн бус байгууллагын улсууд тэр болгон сансан болгоноо хийх одоо тийм мөнгө санхүүгийн хувьд бол хэцүү байдаг. Гэхдээ одоо энэнд одоо Канадын сан маань биднэрт дэмжлэг үзүүлсэн үнэхээр их баярлж байна. Энэ сангийн ач тусаар одоо Булган аймгийн маань эмнэлгээд бид нар одоо хүүхдийн энэ сэргээн засварлах, хүүхдийн хөдөлгөөний чадварыг хөгжүүлэх кабинет байгуулсан байгаа. За анх байгуулагдсан нэг сарда 1-2 хүн хүүхэд ирдэг байсан гэж хэлсэн бол олон одоо бид нар ном хэвлэлүүд, аргачлалуудыг мөн эцэг эхчүүдэд сургалтад явуулсны үр дүнд одоо нэлээд хэрэглэгч нар олон болж ирсэн. Үүний үр дүнд одоо хүүхдүүдээ бас сэтгэл санааг дэмжих, аав ээж нарын амьдралдаа одоо утга учиртай амьдруулахад өөр хүүхдэд хэрхэн одоо синхруулж ойлгуулах энэ төр тал дээр бас дэмжлэгтэй ач холбогдолтой зүйл болсон. За төслийн хүрээнд бид нэр аймгийн төв дээр ийм нэгдсэн эмнэлэг дээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сэргээн засах кабинетыг байгуулсан. За сэргээн засах кабинетд маань бол нийт 8 төрлийн тусгай зориултын төхөөрөмжийг Оросын албаны улс, Англи улсаас бол захиалж авчирч суйрлуулсан. Энэ хүүхдүүд маань орон нутагт энэ кабинет байхгүй байснаар заавал Улаанбаатар хотод ирэх шаардлага үүсдэг байсан. Үүнийг бол орон нутагт одоо ингэж байгуулж өгснөөр бол зөвхөн Булган аймгийн хэмжээнд биш ойр орчмын бусад аймагуудын хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд ирж үйлчлүүлэгч боломж бол бүрдэж байгаа. За бид энэ төслийнхаа хүрээнд мөн ингээд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн эцэг эхчүүд болон эмч сувлагч шаардлагатай хүмүүст
одоо авч хэрэглэхээр энэ гарын авлага материалуудыг бол худалдаж авч кабинеттэй бол байршуулсан байгаа. Энэ дээр бол одоо эмгэг согтой хүүхдэд ажиллах гарын авлага гэд энэ гарын авлага материалууд бол орон нутагт бол бас нэлээд ховор байдаг. Одоо энэ дээр тэнгэрийн элчгээл энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд ажиллах үлгэрчлэн зөвлөмж энэ бас ингээд гарын авлагууд байна. Тэгээ ерөнхийдөө энэ ажил маань цаашд ч гэсэн ганц одоо бид нар Булган аймгийнхаа хэмжээнээс биш хөгжлийн бэрхшээлтэй тэрэгэн цэр маань бол улс орны хэмжээнд болоо явчлаа. Тэгэхээр сэргээн засварлах энэ кабинет маань болохоор бас энэ олон аймаг сумдуудад хүрүүл мөн ч их хэрэгтэй байна даа гэж бодож байгаа. Тэгээ энэ сайхан ажлыг дэмжиж өгсөн Канадын санда маш их баярлалаа гэж хэлье. Аймгийнхаа тэр олон хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн эцэг эхийн өмнөөс тэр хүүхдүүдийнхээ өмнөөс аймгийнхаа нийт одоо ард түмнийхээ өмнөөс баярлалаа гэж хэлье. За Монголын бизнесийн зөвлөл Business Council of Mongolia BCM маань болохоор 250 гаруй гишүүнтэй. За 12 дахь жилдээ үйл ажиллагаагаа эрхэлж байгаа ийм байгууллага. За манай байгууллагын хувьд болохоор хэвлэл мэдээллийн салбар сэтгүүлчтэй харилцдаг. Хамтын ажиллагааныхаа хүрээнд сэтгүүлчдийг чадваржуулах. За мэргэжлийн ур чадварыг нь бэхжүүлэх танхимын сургалтыг 2019 оны 9-р сараас 2020 оны 1-р сар хүртэл хэрэгжүүлсэн. За 25 сэтгүүлчдийг сонгож аваад тэгээд 5 өдрийн турш 20 гаруй сэдвээр 10 гаруй багш нарыг одоо хамруулж сургалтуудаа, танхимын сургалтуудаа зохион байгуулсан. Олон улсын жишг туршлагын галтгоонд нь байгаа мотивац зөвхөр хүмүүсээр сонгох сонирхолтой хэд хэдэн сэтгүүлчд, сонирхолтойгоо хэд хэдэн сэтгүүлчд бол илэрхийлсэн. За тэгээд нэг удаагийн сургалтын араас ийм төрлийн сургалт маш хэрэгтэй байна гэсэн бидний саналыг Монголын бизнесийн зөвлөлд одоо талархан хүлээж аваад урт хугацааны маш хүндтэй, зочин багш нартай юм сургалтыг зохион байгууллаа. Бид нар хамгийн түрүүнд айгүй бодиттой мэдээлэл авсан. Монголын бизнесийн зөвлөлөөс зохион байгуулсан одоо Канад сангийн цаг үжилттэй зохион байгуулалтын сургалтад би ер нь бол бүх шатныхын сургалтад бүх сургалтанд нь хамрагдаж чадсан. Цаг үеэ олсон яг тухайн үед яг хүмүүсийн сонирхол татж байгаа зүйлүүдийг хөндөж чадсан. Тэгээ бас ховор зочдыг урьждаг биднийг уулзуулсан маш их талархаж байгаа. Ямар өнцгөр одоо нийтлэл бичиж болох вэ гэдгийг тийм эдийн засгийн том зургаар нь харах тийм сэтэл өгсөн. Хэвлэлийн эрхчлөөг эрхэмлдэг орныхан яг одоо өөрийн орон шиг Монголын сэтгүүлзийг одоо бас хөгжүүлэхэд анхаарч байгаа юм болов уу гэж би бас анзаарч бодож ирсэн. Тэгээ маш их талархаж байгаа. Практикл бодит асуудлуудыг ярилцсан болохоор арай амт байсан гэх юм уу би бол тэгж дүгнжин. Төрийн байгууллагуудын шийдвэрийг бид нэр илүүтэй дамжуулаад байгаа байхгүй юу? Хамгийн дөрөв дамжуулдаг дамжуулсныхаа дараа яг нөгөө тухайн шийдвэртэй холбоотой ингээд өөр өнцөг байр суурийг хүргэдэг. Тэгэхээр яг нөгөө хувийн хвшлийнхэн байр суурь нь дутагдаад байдаг байсан. Тэгэхээр нөгөө уг нь бид нар чинь айлгаар тэнцвэртэй мэдээлэл хүргэх ёстой гэдэг зарчмаас тэр болгон байж чадахгүй байгаад байсан л да. Тэгээд саяын хөтөлбөр болохоор бид нар яг энэ дутуу орон зайг нөхөх боломж олгосонд нь би их олзуурхаад байгаа юм. Business Council of Mongolia BCM-ийн одоо нийт ажилчдынхаа зүгээс Канадын элчин сайд яам болон Канад санда манай төслийг дэмжиж одоо энэ төслийг хэрэгжүүлэх боломж олгосонд бид маш их баяртай байгаа. Маш их баярлалаа гэдэг хэлмээр байна. За намайг Цэнгэл гэдэг харааны бэрхшээлтэй иргэдийг шинэ мэдээлэл харилцааны технологиор дамжуулан чадахжуулах нь одоо төслийг санаачилсан хүн байна. За манай төсөл маань 19 онд Канад сангийн дэмжлэгтэйгээр амжилттай хэрэгжсэн. Харааны бэрхшээлтэй иргэд маань номын сангаар үйлчлүүлэхдээ одоо өндөр технологийн тоног төхөөрөмжүүдийг ашиглаж одоо бусдын адил ном хэвлэл мэдээлэл интернетийн орчинд одоо мэдээлэл авах ийм сайхан боломж нөхцөл бүрдсэн. За төсөл хэрэгжүүлсэн газрууд маань Сүхбаатар аймгийн нийтийн номын сан, Дорнот аймгийн нийтийн номын сан, Улаанбаатар хотын хан уулд үргдэх хотын төв номын сангийн 2 дугаар салбар гих мэт ийм номын сангууд дээр хэрэгжсэн. За эдгээр байршлуудад бид бүхэн маань 120 гаруй хүмүүсийг төсөлдөө хамруулж цахим брайл төхөөрөмж, ярьдаг ном сонсдог төхөөрөмж, мөн NVIDIA дэлгэц уншигч програм гэх мэт одоо програм хангамжийн шийдлүүд, тоног төхөөрөмжийн шийдлүүдийг суурлуулад эдгээрийг одоо яаж харааны бэрхшээлтэй иргэд маань
ашиглаж одоо номын сангаар үйлчлүүлэх вэ? Өдөр тутмын мэдээлэл, ном хэвлэлийг яаж унших вэ? Тэгээ бусдтай адил одоо номын сангаар үйлчлүүлэх ийм орчин нөхцөл бүрдүүлж одоо номын санчт маань яаж ажиллах вэ? Одоо харааны бишэлд иргэдтэй яаж үйлчлэх вэ гэдэг ийм сургалтуудыг зохион байгуулж номын санч нар болон харааны бишэлд иргэдтэй хамруулсан. Нийт 2000 гаруй харааны бишэлд иргэд номын сангийн үйлчилгээгээр дамжуулж мэдээлэл авах, сурч боловсрох, одоо өөрийгөө хөгжүүлэх, мэрэгжлээ дээшлүүлэх, ном сонин унших, бусдын адил одоо нийтийн номын сангаар үйлчлүүлж хүмүүс яаж өнөөдөр өөрийнхөө бүтээлч байдлыг хөгжүүлж байна. Тэр бүхэнд одоо хүрэх боломжийг Канадсан маань олгож харааны бишэлд иргэд маань ийм сайхан одоо технологиор чадахчих орчин нөхцөл бүрдүүлж өгсөн. За Ламтууд хот төрийн бас байгууллага нь 2012 оноос хойш албан бусаар үйл ажиллагаа явуулж байгаа. 2013 онд яг төрийн бас байгууллагаар бүртгэгдээд үйл ажиллагааны чиглэл маань хүний намын хүчирхийллийн эсрэг тэмцэх, хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр бол төлхөө ажиллаж ирж байгаа. Яагаад илүү нөх хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр яваад байна гэхээр одоо нийгмийн одоо эрсдэл бүлгийн хамгийн өртөмтгий хэсэг маань бол хүүхдүүд байдаг. Хүүхдүүд маань одоо тухайн хүчирхийлэл одоо тэр хүний намын асуудлыг одоо танин мэдэх чадваргүй. Түүний танин мэдлээ гэхэд одоо хүчирхийлэлд өртөөд байгаагаа мэддэггүй. Тэрийг яаж даван туулах вэ, хинт хэлэх үү гэдэг мэдлэг байдаггүй учраас одоо нэг хүүхдийн нас идэхгүй онцлогтод тохиролсон мэдээллээ хүргээд өөрийг нь одоо мэдлэгтэй болгох замаар өөрийг нь хамгаалуулах нь бол одоо бидний гол нөлөөллийн ажил юм байна гэж үздэг. Мэдлэг бол миний бие хамгаалагч гэдэг одоо төслийг хэрэгжүүлэхээр одоо төсөл бичээд Канад сангийн одоо шалгаруулалтанд материал илгээсэн. Тэгээд төсөл маань бол ер нь 2019 оноос эхлээд 2 жилийн хугацаатаагаар хэрэгжихээр одоо Монгол мөнгөөр 100 сая төгрөгийн санхүүжилтийг одоо дэмжиж өгч одоо төсөл маань 19 оноос эхлээд хэрэгжиж явж байгаа. Төсөл маань нийтдээ 3 шаттайгаар хэрэгжиж байгаа. Нэгт бол яг урьдчилан сэргийлэх, цэвэр урьдчилан сэргийлэх чиглэлээр энэ нь болохоор одоо өсвөрийн үе тэнгийнхний сургагч багшийг биелдээд үе тэнгийн хүүхдүүдээр нь үе тэнгийнхэнт нь одоо хүний намын урьдчилан сэргийлэх тэр мэдлэг мэдээллийг олгох сургалтуудыг ерөнхий боловсролын сургууль болоод их сургуулийн 1-р курсын оюутнуудад бол мэдээллийг ингэж хүргэж ажиллаж эхэлсэн. Одоогоор бид нар оноос 2020 оноос өмнө бол нийтдээ 4 сургуулийн одоо 23 бүлэгт 800 орчим хүүхдэд бол сургалтаа хийгээд амжилттай хэрэгжүүлээд явж байна. Тэгэхээр энэ нь бол илүү үр дүнтэй байгаа нэг сургалтын явцад бол харагддаг. Тэгээ харцангуй хүүхдүүдийн манаас мэдлэг айгүй их өндөр түвшинд байгаа нь бол бас харагдаж байгаа. Айгүй даваа талтай. Тэрнийг ингэж ойлгож хүлээж авч байгаа чадвар хүртэл айгүй дээгүүрт гайгүй түвшинд байна гэж ер нь харагдаж байгаа. Дабл чек нэртэй одоо нөгөө аливаа мэдээлэлтэд шүүлтүртэй хандаж дабл чек хийж мэдээллийг давхар шалгаад тэгэхгүй бол нэг мэдээллийг харсан даруйдаа тэр даруйдаа ингээд туушраад хандах юм бол цаана нэг хүний амийг ч өнөх эрсдэл ингээд байж байдаг. Тэгэхээр нэг мэдээлэл бол хүний нэг амийг авардаг учраас үүн дээр ингээд дабл чек хийгээч гэдэг чиглэлээр хүний намаас яг урьдчилан сэргийлэх чиглэлээр илүү төлхөө кино уралдаанаа зарлаад нийтдээ 13 бүтээл ирээд бол одоо 3 бүтээлийг шалгаруулалтыг хийчихсэн байгаа. Бид нэр үйл ажиллагааныхаа 80% урьдчилан сэргийлэх чиглэлээр 20% бол бүтээн байгуулалтын үйл ажиллагаа хийсэн. Нэг нь бол ичдийн орн нэг төв. Энэ төв маань болохоор хүүхд хамгаалах байр, төр хамгаалах байр болон одоо хүүхд хөгжүүлэх төвгөө цэцэрлэгийн ангитай. Цэцэрлэг маань бага болон ахлах бүлэг гэсэн нийтдээ 60 хүүхд хүлээн авах боломжтой анги байдаг. Хамгаалах байранд маань бол дээд тал нь 35 хүүхдэд бид нар 7 хоногоос 3 сарын хугацаатай бол байрлуулах үйлчилгээг бол явуулдаг. Тэгэхээр энэ хугацаанд бол 19 он төсөл хэрэгжснээс хойш бол нийтдээ яг хамгаалах байранд бол бид нар 100 орчим хүүхдэд, цэцэрлэгийн 60 хүүхдэдгээ шууд утгаараа бол 160 хүүхдэд бол хурцуулжсэн байна. Соён гэрүүл хурцлан сэргийлэхийн ажлуудаа бол цаашид бас хийгээд явна гэж үзэж байна. Тэгэхээр энэ том ажлын ингээд суурийг бол Канад сангийн нэмжлэгтэйгээр бид нэр тавиад ингээд эхлүүлээд явж байгаа. Бид нар хүүхдийг хохирсон хойно одоо хохирсны дараах үйлчлэгийг үзүүлдэг биш. Хохирохоос өмнө тэр хохирогчдын тоог бууруулахад яаж ажиллаж болох вэ? Ингэснээр ямар үр дүн гарч ийнө гэдэг ийм хоёр зүйлийг л гаргаж ирэх нь бол бидний гол зорилго. Манай байгууллага 2013 оноос сэтгэл зүйн үйлчлэгийг үзүүлж байгаа. Тэгээд ерөнхийдөө бол дэлхийн улс оронд хамгийн түгээмэл үйлчлэгээ авдаг салбар нь өөрөө сургуулийн сэтгэл зүйн салбар байдаг. Тэгээд бид нэр 2018 онд Канад сангийн санхүүжилтээр Сонгон хайрхан, Чингэлтэй, Баян зүрх гэсэн 3 дүүргийн 5 сургууль дээр сэтгэл зүйн
үйлчлэгээ үзүүлэх өрөө танхим тогтжуулж тэгээ ерөнхийдөө бол тэр өрөөнд бол хүүхдүүд сэтгэл зүйн үйлчлэгээ бүрэн дүрэн авах боломжоор нь хангаж сургуулиуд нь хүлээлгэж өгсөн. Тэгээ энэ төслийг хэрэгжүүлээд дууссаны дараа буюу хэрэгжүүлж явах явцад орон нутгаас биднэрт маш их саналууд ирж байсан. Хүүхдүүд одоо өөрсдөө сэтгэл зүйн асуудлыг нэгээ сэтгэл зүйчтэй ярилцах гэдэг бол өрөө танхимын стандарт бол маш чухал байдаг. Ягаад тэгэхээр энэ бол тусгай үйлчилгээ. Тэгэхээр хүн мэдээ сэтгэлээ нэгээд хүүхдүүд, өсвөр насны хүүхдүүд, бага ангийн хүүхдүүд, ахлах ангийн хүүхдүүд ингээд сэтгэл зүйчтэйгээ уулзахад хамгийн одоо чухал зүйлүүд энийг байдаг. Сэтгэл зүйн боловсрол олгох чиглэлээр бас маш их сургалтууд явуулж гарын авлага, материалыг хэрэглэгтүүнээр бол хангасан байгаа. Тэгэхээр юуны бүх зардлыг бол Канад сангаас гаргасан. Хамгийн их одоо нэг шаардлагатай байгаа гэж үзсэн аймагуудаа бид нар санал болгосон. За эдгээр аймагуудаас бол Канад сан дараах 3 аймагт бол энийг болох юм байна. Энийг чинь дэмжье. Ягаад гэвэл өмнөх төсөл маань их амжилттай хэрэгжсэн учраас за энд бол Дорнод аймаг, Тархуул аймаг, Увс аймаг гэсэн аймагуудыг сонгоод гэр бүл хүүхд залуучуудын хөгжлийн газарт нь хүүхэд гэр бүлд зөвлөгөөх өрөө танхимыг нь улсын жишгт нийцүүлэн төгжүүлсэн байгаа. Тэгэхээр манай төрийн бас байгууллага бол мэрэгжлийн ур чадвар талаас нь мэрэгжлийн арга зүгээр хангасан бол Канад сан бол 100% материалыг орчин нөхцлөөр нь хангаж өгснөөр энэ хоёр тал хоёулаа бүрэн дүүрэн нийцэж тухайн үйлчилгээг 100% хүртэх 100% одоо үр дүнтэй авах болцоогоор хангагдсан. Гэр бүлийн амьдрал тэр дундаа хүүхдийг өсөж тойрнож хөгжөхт нь одоо хамгийн том тус нэмэр болдог зүйл байгаа. Тэгээд энэ салбарынхаа хөгжүүлэлт бас бид нэр тодорхой хувь нэмэр оруулах үүднээс Канадын сангад бол энэ төслөөс бичиж явуулсан байгаа. Тэгээд ер нь бол ингээд тал бүр яаж холбогдолтой төсөл болж чадсан учраас магадгүй энэ төсөл маань 2 дахь жилдээ дахин дэмжигдсэн болов уу гэж бодож байгаа. Зориг сан бол ер нь анх 2010 оноос эхлээд шинжлэх ухаан инженерчлэлийн чиглэлээр сурж байгаа залуу эмэгтэй охтуудыг ер нь бол дэмжих хэрэгтэй юм байна гэсэн үднээс бол Америкийн нэгдсэн улсын сангуудтай дамжуулаад хамтраад яг энэ чиглэлээр сурж байгаа эмэгтэй оюутнуудыг дэмжих тийм тэтгэлэг хөтөлбөрийг бол эхлүүлсэн байгаа. Төгсөгчтэй харьцуулахад бол мэдлэг ур чадвар нь байгаа хэрнээ ажлын байран дээр одоо төдийлөн цаашгаа ахиц дэвшил гаргаж чадахгүй байна гэсэн тийм байдлыг бол бид хэд анзаараад ер нь дөнгөж ажил дээр гарсан залуу эмэгтэйчүүд яг энэ салбарын эмэгтэйчүүдийг бол жоохон дэмжээ төвжүүлээд салбарт нь бас нэг энэ төрлийн бас нэг мессеж өгөх хэрэгтэй юм байна гэдгийг бол 8 жилийн хугацаанд бол анзаараад яваад байсан л да. 19 онд бол бас маш олон тийм хөтөлбөрийн саналууд бол Канад санд очсон байсан. Тийм маш хацтайгаар гэх юм одоо манай хөтөлбөр дэмжигдээд одоо хэрэгжих нөхцөл байдал нь бол бүрдсэн байгаа. Тэгээд хөтөлбөр угаасаа нийгмээс бол маш их хүлээлттэй байсан нь бол хөтөлбөрийг зарлаад ингээ хэрэгжүүлж эхлэхэд бол анзаарчихсан л та. Дөнгөж хөтөлбөрөө зарлаад 1 сарын хугацаанд бол 300 гаруй залуу эмэгтэйчүүдээс манад материалаа ирүүлсэн. Дотоодын орон нутгийн залуу эмэгтэйчүүдийг чадваржуулах юм хөтөлбөрийг бас Канад сангийн санхүүжилтээр хэрэгжүүлсэн. Тэгээд дараагийн жилд нь залгаад энэ жил бол энэ шинжлэх ухаан инженерийн чиглэлийн залуу эмэгтэйчүүдийг дэмжих юм хөтөлбөрийг Монголд анх удаа хэрэгжүүлсэн байгаа. Яг энэ чиглэлийн хөтөлбөр бол Монголд өмнө нь хэрэгжиж байгаагүй нийгэм төлөөлөлт үүсгэсэн байсан. Цаашдаа ч гэсэн хэрэгжүүлээд явах маш чухал шаардлагатай энэ хөтөлбөрийг бол Канад сан яг онц санхүүжүүлж энэ хэрэгжих боломжоор хангасанд бол бид нар маш их талархаж байгаа. Hello, San Bainu. My name is Catherine Ivkov, and I'm Ambassador of Canada to Mongolia. It is my pleasure to speak to you about the Canada Fund for Local Initiatives, or Canada Fund, activities in Mongolia. For close to 4 decades, the Government of Canada has funded modest development assistance projects in developing countries through the Canada Fund. The program is unique within the array of Canada's development assistance programs because most of the decisions are taken at missions and the projects are generally conceived and designed locally by local Mongolian non-governmental organizations, making the Canada Fund highly responsive to local development needs. Over the years, Canada Fund has not only provided significant assistance to people in the developing world, but also helped to forge Canada's relationships with those people, their civil societies, and their institutions. Canada Fund has been operating in Mongolia since 1997, long before the embassy was established, and has funded over 420 projects totaling $7 million Canadian dollars
in all 21 IMAGs of Mongolia. With the participation of local Mongolian non-governmental organizations, Canada Fund has made a significant contribution to enhancing the human rights, human dignity, and economic lives of the people of Mongolia for more than 20 years. The Government of Canada is honoured and pleased to support Mongolia in areas of our shared values: gender equality and the empowerment of women and girls, inclusive governance, including democracy, human rights, and the rule of law, human dignity, including health, education, and nutrition, and the support of economic growth through partnering with local Mongolian non-governmental organizations and civil society organizations. I would like to congratulate all participants of the Canada Fund program. The results that you have achieved with your projects have made a positive and lasting impact on the lives of hundreds of people in Mongolia. The success of the Canada Fund for local initiatives in Mongolia has only been possible because of your support, enthusiasm, and dedication. Thank you for your participation.